Тэгэхээр энэ заасан дээр санаа байгаад байгаа юм л да. Хуулийн үзэл баримтлал бол яа харахгүй төлөөллийн ардчдыг хөгжүүлэх гэж бид энэ тэргүүлэгчдийг авсан юм. Тэгэхээр одоо зөвлөл гэдэг бол бас нэг тийм өдөрдох байгуулах шиг юм болох гээд байна л да энэ заалтаар. Уг нь бол яг нарийнда хурлууд хорооны бүтцээр үйл ажиллагаагаа явуулах тэр хороодын дарга нар нь өөрсдөө энэ зөвлөлийнхөө гишүүн болоод явбал зөв бүтц рүүгээ явах уу гэсэн надад хэв. Тэгхгүйгээр баахан нэр дэвшүүлэх барих юм явчихор чи эн чин өөр агуулга руу чиглэчих гээд байгаа юм шүү. Энүүнийг ер нь манай ажлын хэсгээр юу гэж үздсэн юм бэ? Би санд хэлж байна. За тэгш зорлж. За. За гшүүд үг хэл туслаа. Одоо санал хураалт явуул.